Хүш тарвана. Чи нэрээ төрөөхөөс салж байгаа юм уу? Ахаа би төрөөд цагтал бичиж үлдээх чинь. Хин бэ? Чи яг чи хаач чи. А? Чи надаас салах гээд байгаа юм уу? А? Ахаа. Чи яагаад надаас салах гээд байгаа юм? А? Чи намайг хайж байгаа юм уу? Би чамайг хаях гээд байна уу? А? Чи намайг нэг хайж андуурах гээд байна те? Чи энийг уншвал ойлгох хаа төрөө. За. Хайртай минь, чамд энэ өдрийн захиа очих мэндийн өдрийг хүргэе. Титаникийн Роуз Джеки олдог шиг би ч гэсэн Джеки олчихсон хайртай минь. Ноутбук дээр гардаг шиг байшин барьж битгий намайг хүлээгээрэй. Учир нь би Жокер олсон Харли Квин болсон. Өөрийгөө битгий Бэтмен гэж андуурч амьдралд эргэн орж ирээрэй плиз. Баяртай хайртай минь. Энэ юу гэсэн үг юм бэ? Энэ одоо кино таалгаад байгаа юм. Яагаад байгаа юм бэ? Кино таалгаагүй, би зүгээр зүүрлэж утсан байхгүй юу да төрөө. Эдгээр юу гэж ойлгох юм? Би юу ч ойлгосонгүй эндээс. Би чамаа салж ийн гэсэн үг. Намайг гадаа уугнаа хүлээж байгаа. Гадаа хүлээж байгаа. Аа? Хөшгөө, хөшгөө. Татж гараад байна. Намайг хараагүй байгаа. За за, би явлаа төрөө. А чи ингэ ингэ явах гэдэг юм уу? За дарвана. Чиний энэ царай, чиний энэ хамар, чиний нүд, чиний давхраа. Бүгднийг би мөнгөрөө хийж өгсөн шүү. Чи 10 жил тийм царайтай охин байгаагүй шүү дарвана. Миний царайг өг, миний нүрийг өг. Би сөөгөө төлдөг гэсэн. Интернет бүх мөнгийг би эцэг эхээс авч чам төлдөг гэсэн. Чи нэг ч удаа ажил хийж үзээгүй шүү дээ дарвана. Аа, ямар ядаргаатай юм бэ төрөө. Би ч гэсэн чамаас авах юм зөндөө байгаа шүү. Надад янз бүрийн бичлэг чинь байгаа шүү дээ төрөө. Цагтаас сэргийлэхээр эргэлдмээргүй байвал шүүх цагдаагаар яваад нэг бол авч юу надаас. Юу утгагүй юм яриад байгаа юм. Одоо би амар залхаж байна. Ийм балер муу ёрын ийм альбан тэрэнтэй ийм чөтгөж өвөлцсөн юм шиг ийм балер тамын тооны амьдралаас залхаж байна. Миний бүх өнгөрсөн энэ бузар булаа хэрүүл балер одоо шившгийн энэ бүх муу муухай минь энд үлдэг, энд дуусаг шиг ядаргаатай яасан. Үгүй, чи энд үлдэх гэж чи юу яриад байгаа юм бэ? Юу нэ? Үгүй, дарвана, чи одоо болилттой байна. Тэгээд хэрүүл мэрүүл салал сарил бүх юм ингээ манай гэрт үлдэх юм а, чи одоо яасан муу явтан бэ чи чинь. За, чи битгий хуцаатай, энэ чи гэр бүлийн асуудал ярьж байна. Эзэнгүй айлаг манж байгаа нэг хашааны банк шиг юм чи юу вэ? Гэр гэрээ үзэхсэн гэрээ авгаа чи. Наад бусад булаага чи аваад яваарай. Алан шүү чамаад би. Чи яагаад байгаа юм бэ? Наас хажууд нь юу вэ? Галтаачаад. Одоо болио төрөө, би амар залхаж байна. Би зүрхээд байгаа даа байхгүй юу? Миний бүх бузар булаа хоёулангийнхын энэ одоо шившиг ерөөсөө эндээс эхэлсэн эндээ дуусах эдний одоо бүх бузраа би ингээд дуусглаа. Тү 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 тү, муу ёроод минь зүгээр баяртай, би явлаа заа юу. Балер бузрыг хүч түи түи түи, чи өөрөө түи. Зүрхээ дагсан байх шүү. Чи зөв шийдвэр гаргасан. За, одоо битээ сэтгэлээр унараа заа юу. Хэрүүл гэж ажил баян шүү дээ чи битээ. Аа, яг хэрүүл. Одоо хоёлаа хамаг бүтэн биеийн үзлэг онцлогонд үн төлбөргөө орцгоё. Надад мөнгө байхгүй шүү дээ. Мишель Экспо дээр болж байгаа үзэсгэлэн бодлоо дараа чи. Мишель Экспо дээр үү? Тийм. 4 сарын 16-наас 19. Тийм. Тэнд бүгд төрлийн олон улсын эмнэлгүүд болон эрүүл мэндийн эмнэлгүүд бүгд үзлэг онцлогоо ихэнх нь үнэгүй. Шаардлагатай гэвэл хоёулаа тэнд дархлаа дэмжих биеинд хэрэгтэй витаминуудаа 20-60% хямдралтайгаар авъя тэхүү. Ямар гоё юм бэ? Нэг нууц садлахад бишрэлт 60% хүртэл хямдарсан байлээ. Ятаж очиж сонирхож байгаа болов нөгөө чамаагүй цацъя л да. Гоё гоцтой. Явах уу? Явъя. За, машин яасан? Машин уу? Харин бензингүй алцсан. Үлдээцээ. Хоёлоо гоё гүй л да тэхүү. Тэхүү. Тэгэлцгээе. Би ад жаргалтай байна. За, эрүүл мэнд гоо сайхны хамгийн том экспо болох Health and Care Beauty Expo маань За, 4 сарын 16-наас 19-ний хооронд, за, Мишель Экспогийн нэгцгийн үйлчлэхний яг хажуу талд нэг том танхим байдаг да. За, тэнд болох гэж байна, манайхаа. За, тэнд нийтдээ 150 гаруй компаниуд оролцсон. За, тэр дунд дэлхийн алдартай одоо эмнэлгүүд бас оролцох болно. А Гуанжугийн хавдрын эмнэлэг болон Солонгос, Турк, Энэтхэг эмнэлгүүд оролцсон. За, Монгол эмнэлгүүд гэх юм бол Селесийн клиник, Нураа гэх мэт маш олон эмнэлгүүд тэнд бүгд үслэг онцлогоо үнэгүй хийгдэх болно шүү, манайхаа. За, бас тэгээ хамгийн гоё юм нь дэлхийн гоо сайхны маш том том брэндүүд тэнд 20-с 70% хямдралтай зарагдах юм билээ шүү, манайхаа. За, тэгээ хавар цаг болгоом чи витаминуудаа бас тэндээс 50% хямдралтайгаар авцгаагаарай. За, тэгээ нэг нууц задлахад, за, нөгөө алдартай бишрэлт маань 20-с 60% хямдрал зарлж байгаа юм биш үү, манайхаа. За, тэгээд 4 сарын 16-наас 19-ний хооронд Мишель Экспо дээр уулзцгаая. Баяртай.